болох автомдык өмнө самонд ийм үл хаан чинэ би бас сонсонгүй. Бүгдийн сайд нэг ч нэр төвшөхгүй. Төрөө ортол маргүй. Төшөв рүү ортол маргүй болсоо байж гис. Бид нар хамтаа ямарч ёстой болох вэ? Бид нар хамтаа ямардаг ёсгүй. Тэрс үтгэхэд би билээ. За өрөө мөдөргөө үзэгчтэй энэ телевиз зээтэй хамт байгаа та бүхэндээ баярлалаа. Энэ телевиз зээр хавгийн том ярьслахын нэвтрүүлгийн 7 оны дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Бид бүхэн студид ярилцахаар улсын хурлын гишүүн Конгрын Дандын нэмиг орж авчирад байгаа. За танд энэ дүр мэтрэм хэрэг. Өрөө мөдөрг. За сүүлийн үед ажил их байна уу? Маш их байна. За энэ 7 оног чуулган хаалаа, хаврын чуулган хаалаа. За та бүхний энэ удаагийн бүрэн эрхийн одоо отхон парламент дуслаа. Ер нь энэ чуулганы үйл явцыг бүхэлд нь ер нь юу гэж дүгнэж байна? Тийм, бид нар одоо үндсэндээ ингээл 4 жил хаах гэж байна. Тэгээд яг хуу Монгол улсын ирээдүйд хэрэгтэй маш олон хүлээгдэжсэн эрх зүйн зохицуултуудыг бид нар хийж одоо дуслаа л гэж харж байгаа. За хамгийн том нь бол бид нар бидний ардчлалын үнэт зүйлийг баталгаажуулах элдв нөлөөллөө сангид байх боломжийг нэмэгдүүлж бас шин залуу одоо нийгмийн төлөөллөд боловсон хүчнүүдийг оруулж ирэх үүд хаалгыг нээсэн үндсүүлийн өөрчлөлт хийл. Энэгээ дагсан одоо сонгуулийн хуулийн өөрчлөлт хийлээ. За хоёрдугаарт бол бид нэр олон жил хүлээгдэж яригдчихсэн боловсролын реформыг хийж чадлаа. За гуравдугаарт бол нийгмийн даатгалын одоо хуулиудыг зохицоон шилжүүлж чадлаа. Дөрөвдүгээрт хөдөлмөрийн тухай хуулиа баталж чадлаа. За тэгээ бас энэ соёлын салбар буюу энэ аялал жуулчлалтай холбоотой соёлын тухай хууль, соёлын бүтээлч үйлдвэрийн тухай хууль, кино урлагийг дэмжих тухай хууль, за музейн тухай хууль гэх мэт багцаараа өөрөө энэ аялал жуулчлалын суур хуулиуд болох энэ хуулиудыг одоо бүгднийг батлаад тэгээд аялал жуулчлалын хуулийг бас батлаад ингээд гаргачихлаа. За банкны шинчиллийн хуулиудыг баталж гаргаж дууслаа гэсэн ийм одоо тоомтой ажлуудыг үндсэндээ энэ 4 жил бид нар багтаач хийж дууссан байна. За эцэст нь бол сая чуулганы төгсгөл рүү бид нар энэ байгалийн баялагын өрөөгүүжийг ард иргэдтэй хүртээж явах одоо тэгш боломжоор хангах баялагийн сангийн тухай хууль. За 34 жилийн хугацаанд бид нар одоо хийж чадаагүй малчдтаа чиглэлсэн одоо энэ малчин өрхүүдийг дэмжих бизнесийн одоо гараанд гаргаж өгөх маш том төрлийн том бодлогыг гаргаж тавилаа. Уламжлалт мал аж ахуйг уур амьсгалыг өрчлөлтөөс хамгаалах тухай хууль гэж одоо би өөрөө ажлын хэсэгт нь орж ажилласан энэ шинэ хоршоо хөдөлгөөний суур болсон хууль батлагдчих гарлаа. Энэ бол үндсэндээ Монголын төрөө сүүлийн 34 жилийн хугацаанд зуд болохтой зэрэг тэгээд нэг 5 кг будаа, 10 кг гурил тараагаал тэгээд өвс тараагаал давхдаг байсан энэ нэг юм арга цаасан гал унтраасан байдлаас бодлогын өөрчлөлт хийх төрийн том бодлого орж ирсэн. Ийм л одоо хуйлуудыг баталж дууслаа та. За саяын дурдсан хуйлууд бол маш чухал хуйлууд болсон. Харьцангуй хүлээгдэж байсан шинжилгээ ч гэсэн та хэд бол хийгээд авлаа. За энэний хажуугаар бас хуйлын нэвтрүүлгийн цаг бол баг нэг цаг. Ер нь бол ингээд ярих юм их байгаа ч гэсэн яг ярилцаа суухаар зарим зүйл орхидох гэдэг учраас би шууд л асуулттай оръё. За эхний асуулт. Хөгжлийн банктай холбоотой асуудал байна. Дамдын нэм гэдэг гишүүн орж ирээд төд удаагуудаа нэг жил гаруйхны дараа хөгжлийн банкн дээр зээл авсаа. За их хурл хамт байгаа 3 найзтайгаа хамт дөрүүлээ. Энэ асуудал ер нь юу болж өнгөрөв? Яг гишүүдийг нэр татах асуудал яригдах үед бол таны нэр байсангүй л дээ. 33 тэрбум гэдэг нэг нэршилтэйгээр явж ирлээ шүү дээ. Тэгэхээр альва юм ингээд нэг юм тоос бүжигнаад дуусахад бодит үнэн тодорч яадаг. Тэр болтол нь ер нь бас тэсэд дуугүй сууж байтал гэж бодож байсан. Та бас зөв хэллээ. Одоо шалгалтын үйл ажиллагаа явахад надтай холбоот ямар шалгалт явагдаж байгааг дэгэл холбоотч бол байхгүй. Оролцсон зүйл байхгүй. Тухайн зээл бол үндсэндээ их хурлын сонгуулаас одоо бараг жилийн өмнө яригдчихээд хагас жилийн өмнө шийдэгдчихсэн байна лээ. Тэр үед би Канада улсад суралцчихсан Монголд байгаа. 19 оны төсөлөөр яригдчихад 19 онд шийдэгдсэн зэйл гэсэн үг. 19 онд шийдэгдсэн зэйл юм байна. За тэгээ би бол та Монгол улсад байгаагүй. Хинтэй ч уулзаагүй. Гишүүн байгаагүй шүү дээ. Гишүүн ч байгаагүй. За тэгээд би одоо мэдээж ийм ярилцлагын нэвтрүүлэгт орох гэж байгаа учраас бас баримт авчирыг гэж бодоод. За
гэхдээ би бол энэ хоёр цаасыг одоо гэдэг энэ улсын ерхий прокурорын орлогч төрийн хууль цаасын шадар зөвлөгч Чин Бат гэж одоо энэ хүн нийслэлийн прокурорын газраас би сүүлийн мөрийг нь уншаад өгч зүгээр болов гэж бодчих юм. Тэгээд би өөрөөс чинь тусламж үсэ. За улсын ерхий прокурорын орлогч төрийн хууль цаасын шадар зөвлөх им Чин Бат танаа. Дээр хөгжлийн банкны гих тодголтоо 80 хүн дөрвөн хуулийн этгээдэд холбогдох хэрэгт Монгол улсын их хурлын гишүүн дамжин нэмийг холбогдуулан эрүүгийн хэрэг үүсгэж яллагдагчаар татан шалгаагүй болно гинэ. За энэ шүүхийн ерхий зүйл юм чиг. Ганцхан цац уучлаас тэг. Уншичлах ойлгомжтой. Улсын их хурлын гишүүн гээд дамжин нэм танаа. Таны 2024 оны 4-р сарын 9-ний өдрийн улсын хурлын 03-дроо 2684-р албан бичгийн дагуу Монгол Улсын Их Хурлын гишүүн дамжин нэм нь Хөгжлийн банкны гих тодтолтой эрүүгийн хэрэгт шүүгдэж хохирчоор тогтоогдоогүй талаар эрүүгийн хэргийн анхан болон дав заалдах шатны шүүхийн тамгын газраас лавлгаа ирүүлснийг хавсралтаар хүргүүллээ. Дарга инхвлэг гинэ. Тэгэхээр одоо би арчилсан улсын иргэн арчилсан улсын хууль тогтоогч би одоо хууль шүүхийн байгууллагын одоо дүгнэлтээс өөр юугаар хариу барих хэвээрээ мэдэхгүй байгаа. Тэ ийм л байна. Тэгээд би болвол Канада улсад ийм Бриж Колумбик сургууль гэж одоо дэлхийн уулуурхаан мэрэгжлтнүүдийг бэлтгэдэг хамгийн шилдэгх сургуульд магистр одоо доктор сургалтаа дуусгасан. Тухайн үед манай одоо найз одоо гав гишүүн бизнес хийдэгээс намайг одоо энэ компанийхаа захирлаар ажиллаач ээ. Хувь өгё, цалин өгё гэдэг ийм тохироо хийжсэн. Тэгэл би Канадад байхад одоо 2%, 100%-ийн 2%-ийг миний нэрээр шилжүүлсэн байж байгаа л буцаага төгсөн юм л асуудал. За, компани тухай хуулиараач одоо шийдвэр гаргалтанд оролцдог хэмжээний хувьч биш. Дээрээс нь би бас Монгол улсад ч байгаагүй. Ийм л одоо процесс болсон. За, манай найз гоо хоёг маань бас нэг улаан бал гэдэг нэг хөтөлбөрөөр орж явахдаа бас хилжсэн. Яг энэ миний хэлж байгааг хилжсэн. Дамжин юм бол энэ тох тамаагүй. Тэгэл ийм л юм болсон. Тэгээ яг уу би түрүү хэллээ. Хитигээр ингээд нийгмийн ийм давлгаа хит ингээд явчихтай зэрэг чинь яач ч юм яриад хүн хүлээж авдаггүй. Тэгээ тоос ингээд аянда буухад үнэн тодордог. Тэгээд би болвол тухайн үед найзууд маань бас жоо хэцүү байдалд ороод ингээд байж хахад ганцаараа ойрлцгоогээд би хамаагүй гээд хуваа хичээгээд авах муухай. Сугараад үлдсэн юм шиг таньч удаа тэгж л хэрэг. Гэхдээ одоо тэгээд юу гэж нэрлэхийг би мэдэхгүй байна. Тэгээд одоо хуулийн хэлтэй байгууллагууд нь үжиж хараад тэгэл шаардлагагүй байна. Тэр үчинд хурлын 4-5 гишүүдийн асуудал орж ирсэн. Энд ер нь бол чангал байсан л да. Чанга байсан, чанга байсан. Тэгээд яг уу манай одоо гав гишүү амард гишүү төвшин гишүү хоёр маань анхан шатны шүүхээс шалгагдаад ямар ч асуудалгүй одоо гин бурууг нь тогтоогдож гарсан. Дав заалдах шатны шүүхэд очиод гин бурууг нь тогтоогдож гарсан. Тэгээд бид нөгөөдөр хууль шүүхтэй орнд амьдарч байгаа учраас одоо тэгэл тэргийл дагамдаа тийм. Их хурлын гишүүд хууль тогтоох байгууллагад ажиллаж байгаа юм. За мэдээж тодорхой ерх мэдэл бол байгаа л. Яг энэ хууль шүүхийн байгууллагад ингэ нөлөөлөх юм байд юм уу? Одоо сугалт зүйлдээд ч юм уу эсвэл татгдсан байхад нь гин бурууг уу гэдэг шийдвэр гараад юм ийм боломж өрн хэр байд. Хэр бай. Дунд нь ор 4 жил ажиллаж үзлээ шүү. За хэцүүтэй бүх юм ил тод болчихсон. Тэгээ тийм боломж байхгүй тий. Миний хувьд бол нэг ширхэг шүүгчтэй уулзаагүй, нэг ширхэг прокурортой уулзаагүй. Итгэлтэй байсан. Тэгэл тэр. Тагвар юу н хизэнээс би энэгээ таньдаг болоод ойрхон байж ирсэн бэ. Гав гишүүн битүүр бол их 2016-7 оноос хойш. Гав гишүүн чинь Канадад Бриж Колумбик сургууль сурч ирсэн шүү дээ. Тий. Тэнд одоо уулархан сургууль сурч ирсэн. Тэгэхээр тэр цагаас хойш л гэсэн үгтэй юм бол тэгэхээр за ингээд нанас чинь нэг юм сонирхолтой асуулт гарч ирж байгаа юм. Нэгдүгээрт таныг болон за та идэг юм. За тэнтэй ярилцж байгаа ус дамжин юм гэдэг үнтэй л яри. Ямар зорилгоор яагаад ийм асуудал улс төрд яригдчих жаа. Үнэхээр гингүү бурууг нь ингээд шүүхээс нь бичгээр өгөөд прокуророс нь ийм хүнийг ялдагчсаар татаагүй шалгаагүйгээд адилхтаа тэмцэх газар нь та хэрэггүй хэрэг үүсгэж шалгалтын ажиллагаа яваагүй. Тэгвэл яагаад? Ямар зорилго? Юуг нь юу вэ? Миний одоо хувийн дотоод ихтгэл үнэмшил бол яг уу бид нар маш олон хүмүүсийн ашиг сонирхлыг хүндсэн.
нэгдүгээрт энэ миний хувьд бол энэ дархны зам гэж нэг маш төвхтэй ажил байлаа шүү дээ. Дархны замыг ярина. Энэ бол их олон хүний дур үргэсэн дээ. Их олон хүний дур үргэсэн. Маш олон бүдлэн энэ дотор байдаг. Энэ рүү орсон. За хүний өөрөнгөл дараад орчихсон. За хоёрдугаарт бол бас энэ банкны хууль гэдэг нэг том хууль явсан юм аа. Та гурав орж ирэл юусан даа. Тэгэл би бол одоо цаана тиймэрхүү юм явчих удаа л гэж боддог. Тэ. Банкны хуулийн реформ хийх шаардлага нь юу байсан? Банкны хуулийг хийгээд өөрчлөлөө шинчилээд одоо яг ямар үр дүн гарсан? Бид хүмүүс гадарлаж байгаа. Та өөрчлөлт тайлбарж өгөх. Амьдралд очих ганц л зорилго байгаа юм. 2020 онд бид нарыг сонгуульд төвшөө явж байгаа. Зээлийн хүү өндөр байна. Тэгээ зээлийн хүү бууруулж өгөөч гэдэг. Хоёрдугаарт бол манай банкуд хит томроод ирэхээр төрийн өмч төвцэт компаниудыг банкчин бол зөвхөн банкаал хийх хөлтэй шүү дээ. Тэгэхээр төрийн өмч төвцэт компаниудыг хөвчилж авах улсын эзэн болох энэ ажил руу орцсон байсан. Бодит илрэл нь бол Эрдэнтийн 49%. Дархны төмөрлөг. Хөтлийн цемент шахуу үйлдвэр гээд энэ улсын үйлдвэрийн газруудыг маш бага үнээр өөрийнхөө төлөөллүүдийг томилж ашиггүй ажиллуулж хагаад тэгээд тэрийг одоо улсын тэргүүн байсан хүнээр хүртэл одоо энэ цагн дууссан хөгшөрсөн сайлын үнэ гэдэг нэрээр өгүүлж байгаа л ингээл авчих хэмжээний бэр сууж эхэлсэн. Хүч чадалтай болж гисэн. Намакин гэхүү, нохокин саахуу гэдэг ийм л одоо байр суртаа олцохос гэсэн. Ийм учраас энийг задлж олон нийтийн хяналтанд оруулах хэрэгтэй. Нэг хувьцаа эзэмшигчийн хүч нөлөө хит их байна. Тийм учраас энийг одоо болиулах хэрэгтэй. Олон нийтийн өмчлөлт шилжүүлж, тайлан тооцоо эргэлдэж байгаа мөнгөний хэмжээ хаашаа орж байгаа, юу хөрөнгө оруулж байгаа, зээл өгч байгааг хянах энэ боломж нөхцөлийг нээх тухай асуудал. Гол зорилго төр. Банкны хуулийг тухайн үед бас чуулган дээр нэлээд л асуудалтай явсан. Тэрийг батлуулах гэж та хэдийн та нэгэн л эрчимтэй үйл ажиллагаа явж байгаа юм шиг анзаарэгцэн л та улс төрөөс гэж. Яа ингээд чухал хууль оруулж ирээд реформ шийдэл хийх гээд ирэнгүүт ямар нөлөө орж ирдэг юм бэ? Яг яаж мэдрэгдэх юм бэ? Би зөвхөн хамгийн энгийн жишээ хэлээ. Яг л ажлын хэсэг банк орооны хурлын ирц өрөхгүй шүү дээ. Гишүүд нь орж ирэх байж гэнэ сүгөө. Хэрвээ одоо манай сэтгүүл зүү бас яг би шүмжилж байгаа юм биш шүү зүгээр хувийн бодол. За баруунд бол гаргаал иртгэ. Хин санал өгсөн, хин ирцэнд байж хагаад гарч явсан, ямар санал хураалтан дээр хин гарч явсныг харж болдгоо штэ. Нууц авчихгүй. Тэгээ тэндээс хин хаана хаана байрлаж байгааг харж болно штэ. За ингээ банкны хувьд олон асуудлаас болоод ингээд нэг тийм хайчин галруул орлоо гэж та тайлбарлал энэ нөгөө гүшүүчин гэж тайлбарсан л. За тэгвэл энэ дээр өөр дахиад нэг сонирхолтой одоо би нэг асуулт байна. Тэр нь энэ хөгжлийн банкны шийдэл гараад явсныг нь олон нийт бол одоо юу хэмдэ нэг талаасаа шүүхтэй бол итгэх ёстой тий. А нөгөө талаасаа энэ хөгжлийн банкын дээр яг ингээд хүссэд яриад байсан энэ нэг юм бид бүхний үр дүн гарсангүй л гэдэг юм ярьж байл шүү дээ. Энийг ер нь юу гэж харж байна? Дампуур хэрэгсэлд орсон байсан банк одоо жишээ нь хэд бидний нэр холбогдсон тэр хил амтаа байсан компани гэхэд жишээ нь хэвийн төлөлттэй явжсэн л компани шүү дээ. Арилжааны зээлтэй. Тийм хөнгөлтөө зээл байхгүй. Барьцаатай. Тэр одоо 33 гэж яригдаад байт юм лээ. Би дараа нь гав гишүүнээс асууж явах 40 гаруй тэрэм төгрөг болгож. Цачин дээр өгсөн баха бараг. 11 тэрэмээр өгсгөж хүүгээ хүүтэй хамт төлөө дуусгацсан юм лээ. Ингээд энэ шууганы үр дүнд энэ банк одоо өөрийнхөө их үсрээр зээлээ одоо төлс гадны зээлээ төлсөн тий үр дүн гарсан шүү дээ. Тэгэхээр яг энд нэг юм одоо бид хэдийн ингээд нэг юм нэр төрөөрөө гүтгүүлээд хохироод үлдэх болвол нэг хэрэг. Гэхдээ нийт зарчмаараа бол энэ одоо үр төлөгдөж тэгээд тулгаа зэлгийн ил болж шийтгэгдэх ёстой хүмүүс шийтгэгдэж шүүлтүүрээр ороод шүүгдээд тэндээ үлдэх нь одоо унах нь унаад давхан даваад ингээд гарч байгаа
энэ процесс бол манад байх ёстой процесс. Яг хоо хийх улс төрчил та яарсан. Тэгэл тэр. За хоёлаа хүмүүсийн асуухыг хүсэж байгаа асуултаа асуугаа дуусгачих та. Боловсролын зөвлөлийн сан. За. Боловсролын зөвлөлийн сан гэдэг асуудал одоо өнгөрсөн 4 сард гарсан. Яг жилийн өмнө. Олон нийтийн дээр маш их анхаарал хандуулсан. Нөгөөл сурах боловсрох ёстой олон нийтэд очих ёстой зүйлийг дарга нар аваад идээд уучжээ. Мэдээлэл дээрх хүмүүс авчжээ. Тухайн ялмац шалтнууд авчиж бай гэдэг яриа гарсан. Та яаж боловсролын зөвлөлийн сангаас зөвлөлтөө өгөөд авсан? Тухайн үеийн яг та нэг процессыг нэг дэлгэнгүй тайлбарлаад өгөөч. Ийм л юм бол. Олон хүмүүс шалгалт өгөөд ч юм уу тэр топ сургуулиудад нь тэнцчээд орч чадаагүй л гэдэг зүйлийг ярьдаг шүү дээ. Тэнд үнэхээр тийм нөлөө байд юм уу? Гэхдээ одоо нөлөө байсан болвол би жишээ нь одоогийн Арсан намын дарга тухайн үеийн боловсрол шинжилгээ ухааны сайд энэ ган төмөр сайдын үед л авч ирсэн шүү дээ. Би тэр үед ажилгүй болсон байсан. Тэгээд манай аав бол жолооч хүн байсан. Ээж маань бол тогооч хүн. Хуучны англиар бол би ажилчин ангийн одоо юм хүн. Дархан хотын тосхон одоо хуучнаар дрэвэн гэж ярьдаг. Тэнд төрж өссөн гэр хорооллых. За толгоот гэж бас газар би тэнд байсан. Ер нь л гэр хорооллоор л одоо өсч өндөж өгдөг зэрэг төрсэн. За ардын хөх толоод төр гэвэл би нэг нь. Тухайн үед би дарга зэрэг байсангүй. Тэгээд хүүхд байхасаа том сургуульд явж нэг нүдэн ээ гэдэг юм зоригтой байсан. Ахуй амьдралаа цэгцэлж ингээд явсаар атал тэгэл хугацаанд гэж таарсан баг. Ингээд одоо 12 онд ажилчгүй болчлоо. Тэгэл одоо тухайн үед чинь бас тэгэл улс төрчөө янз янзлуулдаг байсан. Тэгэл англи хэлнийхаа шалгалтыг эхлээ TOEFL-ийн шалгалтаа өгнө. Тэгээд сургууль руугаа өргөдлөө явуулна. За тэгээд ер нь дэлхийн шилдэг 100 сургуульд элсэн гэдэг бол тийм амар ажил ерөөсөө биш. Тэнд ер нь арын хаалга байдаггүй. За Канада улсын British Columbia их сургууль гэдэг бол дэлхийн ер нь одоо үнэлгээнүүдээр хамгийн хойтолтой бичигдэхтэй л 35 бичигддэг. За уул уурхаан програм нь бол дэлхийн ихний шилдэгт ордог. Энэ сургууль руу хандсан. Ингээд эндээс зөвшөөрсөн одоо чамайг авъя гэдэг. Хариу ирсэн. Ингээд би нөгөө дэлхийн шилдэг их сургуульд элсэх ёстой шаардлагаараа хангасан. За англи хэлнийхээ шалгалтыг өгчөөж мэдээж тэмтэнсэн. Ингээд боловсролын яамд хүсэлтээ өгсөн чинь бас нэг юм комисс маяг юм болсон. За ингээд барьцаа хөрөнгө тавь гэсэн. Та ямар барьцаа? Хуучин барьцаа хөрөнгө юу байдаггүй юм. Шууд өгчдөг байсан хоосон. Тэг хүмүүс ингээд алга болчдөг байсан. За энийг бол Отгон Баяр сайдын үе журмын өрчлөлөд барьцаатай болгосон юм. Өгсөн мөнгийг нь барьцаалдаг. Тэгээ төгсж ирээд үүргээ биелүүлэх юм бол барьцааг нь чөлөөлдөг. Ийм л одоо журмтай байсан. Тэрний дагуу би одоо ийм хувийн амны орон сууц барьцаалаад л ингээл одоо явчихсан, аваад явчихсан. Тэгээд би дараачийн нэг үүрэг нь бол одоо дэлхийн шилд нэгдүгээрт бол дэлхийн шилдэг их сургууль тэнцэх хэвчээ. Хоёрдугаарт барьцаа өрөнд тавих хэвчээ. Гуравдугаарт онц сурах хэвчээ. Дөрөвдүгээрт төгсөх хэвчээ. Тавдугаарт төгсч ирээд дипломоо одоо боловсролын зөвлөлийн санд өгөх хэвчээ. Зургуудгаарт Монгол улсад ажиллах хэвчээ. 5 жил. Ийм гэрээтэй. Энэ бүх нөхцөлөө би бүрэн дуусгасан. Зөвлийн иргэн төлөлтийн асуудал одоо л яригдчихсэн. Зөвлөлөө төлсөн аа. Би одоо ийм юм байгаа. Одоо энэ боловсролын зөвлийн сангаас надад ирсэн бичиг бол байна. Энд хэвээ уншчих уу? Тэ энд байна. Энэ намайг одоо доктороос яасан л гэдэг хутлаа гүтгэлэг явсан. Тэгээд би боловсролын зөвлийн сангийнхан тандаа та нарын гүтгэлгээ залруулаач гэхэд надад бол бичиг өгөөд уучлах гүйжсэн. За энэ боловсролын зөвлийн сангийнхан таныг буруу мэдээлэл өгсөн юм байна шүү дээ. Тий, намайг одоо доктортой сурахтаа тэтгэлэг авсан. Тэгээ хоёр удаа авцсан л гэсэн үг шүү дээ тэр чинь. Тэгээ тэгэхээр би тгийгүй л дээ. Тэгээ тэрэндээ уучлал гуйсан, буруу мэдээлэл түгээсэн дээ уучлал. Андуурч хэлсэн дээ уучлал хүсье. Тий. Таныг 2015 онд магистрийн хөтөлбөрт суралцаад ирснийг доктор суралцж байгаа гэж андуурч UBN-ийн сайтаар 2023 оны 3 дугаар сарын 23-ны өдөр
танаас айд. Тийм. Уучлаарай. Гэхдээ энэ бол манай буруу биш, нөгөө талын буруу. Тийм. Тэгээ мэдээллийн хүчин буруу байхгүй. Тийм. Боловсролын зөвлөлийн сангийн санхүүжилтээр Канадын Бриж Колумбиас хурд дуулуурхаа нийгмийн харилцаг мэрэгчтэй 2015 онд магистрийн зэрэгтээ төгссөн бүртгэл байна гэж. За тэгээ Монгол улсад 5-аас 10 жил ажиллан нийгмийн даатгалуулж гэрээний үүргээ биелүүлсэн тул боловсролын зөвлөлийн санд төлбөрийн тооцоо олно гэж гард гэсэн үний бич байна. Тэгээ надад одоо би зүгээр одоо би энэний дараа тэгээд нөгөө намаас чинь нэр дэвших мэвших юм болно шүү дээ. Тэгээд би одоо тэгээд нөгөө манай хяналтын ерхий ороч бас нэлийн ширүүн байгууллаа. Тэгээд хяналтын ерхий ороноос дүгнэлт мөглт авсан ингээд. Ингээч байгаа зүйл дэвшиж байгаа юм л та. Тэг яг хууль зөрчсөн надад багхгүй. Гэрээ хилцээр хүлээс үүргээ биелүүлнэ. Ер нь тэгээд лууга. Ер нь жоо шодраг амьдчихсан гэж боддог шүү дээ. Тэ. Нэр төртөө шин шиг амьдарч байгаа тусчихсан гэж боддог. Би манайх 6 хүүхэдтэй. Тэгээ хүүхдүүд маань миний нэрээс ичдэггүй байгаасаа гэж боддог. Тэгэхээр ер нь жоохон шодраг тийм хурцхан тод амьдарч ягаад улс төрөөс бондаа гэж боддог. За хоёлаа боловсролын салбар руу юу юугүй л ороод ирлээ. Өнгөрсөн хугацаанд 4 жилийн хугацаанд амьдны гэдэг нь ч бас энэ боловсролын салбарт ойрхон байсан байсан ялчгүй банга хорогийн даргалж байсан боловсролын багц үйлийг нэг сүүлийн 10 жилд хийж чадаагүй энэ хөлийн шинжилтэд ажлын хэсгийн ахлал явж байсан. Англи хэл. За дараагийн та ер нь энэ 4 жил бас баггүй бүжгнүүдтэй явж ирсэн юм биш үү? Англиний асуудал дээр өнгөрсөн хавар бас одоо ингээ нийгмийг амарсан хоёр талцал хуваагдал явлаа. За би танаас эхний асуулт нэгтэй. Би танаас эхний асуулт. Англи хэлийг яагаад хуулинд үндсэн одоо сурах ёстой гадаад хэл гэж заах ёстой юм бэ? Яагаад? Хоёр шалтгаан байна. Хувийн болон нийтийн. Нэгдүгürt би түрүүн хэлсэн Дархоотын гэр хоролд төрж өссөн. Тэгээд энэ боловсролын сэтгэлийн сангийн дуулан гараад тэгээд хүмүүсийн дунд яагаад энэ боломжтой айлын хүмүүс аваад байгаа юм бэ? Гэдэг юм яриа гарч байгаа шүү дээ. Зүгээр тэр чинь одоо хууль тогтоох байгууллагад ажиллаж байгаа хүн шийдвэр гаргах гэж байгаа бол судлах ёстой шүү дээ. Ингээ харахаар тэр хүүхдүүд нь бүгд англи хэлтэй байхгүй. Үр хүүхдээ боловсролтой болгож тэрний төлөө хичээж, тэрний төлөө хөрөнгө оруулж, тэрний төлөө боломжоо ингээд хууль ёсны дагуу ашиглаа явж байгаа аав ээжүүдийн дээрс буурдах боломжгүй. Энэ маш буруу. Нөгөө талдаа англи хэлгүйгээс болоод боловсролын системд нь англи хэл байхгүйгээс болоод тэгш бус байдал руу ингээд нийгэм салж чагаад аль чард иргэд буруугүй энэ төр буруут. Төр буруут. За энэ бол одоо би өөрөө ийм хил амд ч орж ирсэн тий. Тэгээ боловсролын зөвлийн санд. Хоёрдугаарт би өөрөө гэр хороолол төрж өсөж өдий зэрэгт урсан хүний хувьд хожим англи хэл сурах гэж маш их хөдөлмөр, маш их хөрөнгө, маш их цаг, маш их зовлон тулсан. Энийг одоо би өөрөө туулчаад тэгээд энэ хүмүүсийг төлөөлнө гэж, энэ арт түмнийг төлөөлнө гэж ажиллаж байгаа хүн хойч үе бас тийм зовлон дундуур туучлахгүй байх. Үүрэг нь миний үүрэг байхгүй. Энэ бол хоёр дахь шалтгаан. Олон манай улс арчилсан ус. Энэ хоёр дахь шалтгааны эхлэлний. Хоёр дахь үндсэн шалтгаан нь бол манай улс арчилсан ус. Дэлхийн хамтын нөхөрлийн байгууллагын гишүүн. Өөрөө зах зээлийн эдийн засгата хүний эрхийг дэдлэх ёстой. Олон улстай хөл нийлүүлж хүн төрөлхтний үндсүүлэлтээр нэгдэнэ гэсэн ийм зарчимтай. Хүмүүнлэг иргэний арчилсан нийгмийг байгуулна гэдэг үндсүүлэлт юм аа. Энний тулд юу хэрэгтэй? Биднэрт тодорхой хэрэгслүүд хэрэгтэй. Энэ нэг хэрэгсэл нь англи хэл буюу боловсрол. Энэ түлхүүрийг энэ хүүхдүүдэд энэ улс орнд бий болгож яаж бидний арчлал баталгаажна. Манай шинжлэх ухаан дэлхийтэй холбогдно. Манай дипломат харилцаа дэлхийтэйгээ чөлөөтэй харилцаж эхэлнэ. Одоо people to people гэж одоо энэ ярьдаг дипломаси байна шүү дээ тэ одоо хүн хоорондын харилцаа байна тэ арт түмэн хоорондын харилцаа байна.
За дараа нь бизнесийн харилцаа байна. Улс төр байна. Шинжлэх ухааны мэдээллүүд байна. Энэ бүх юм 85% нь англи хэлээр явчихна. Энэ хэрэгслийг, энэ түлхүүрийг арт өмнө хүүхдийн гарт өгөхгүй байж бид нар арчлал яриад яах. Шотргоос яриад яах. Тэ бид нар одоо хишний үндсүүлийн өөрчлөлт яриад яах. Хишний боловсролын шинжилгээ яриад яах. Энийг л үгүй гэж бодсон. Ийм л одоо хоёр шалтгаан. Би нэг сонирхолтой биштэй хэлсэн. Хоёулаа тэрийг хардга. За. Улсын хурлын гишүүнчээ Чинбүрэнгээс гаргасан боловсролын сургалтын байгууллагад суудлах гадаад хэл нь сургалтын үндэсний хөтөлбөрийн үзэл баримтлалд заасан хэл байна гэсэн агуулга бүхий зарчмын зөрүүтэй саналыг хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Харамсалтай шийдвэрийг гаргасан одоо алдааг манай улсын хурлын ардс намын бүлгийнхэн, ардын намын бүлгийнхэн, хүн намын төлөөлөл, бие даагчдын төлөөлөл бүгдээрээ 9-р санал хураалтан дээр эсрэг санал хураалт авч үлдэх ардын хүүхдэд англи хэлийг өгөхын шийдвэрийг дэмжиж өгнө гэдэгт итгэлтэй байна. За би 2014 оноос хойш ер нь ингээд чуулган үзэл хараал оюутан байхасаа гэсэн үг шүү дээ. Устрын сэтгүүл зүуд илүү дуртай. Би ер нь яг энэ байнгын орооны санал дүгнэлтийг их хурлын чуулганы хуралдаан дээр уншиж байгаа их хурлын гишүүн. Тэр чинь байнгын орооноос аль бие сур бичиж өгсөн зүйл байгаа шүү дээ. Тий. Одоо протокол тэмдэглэлтэй. Энэ зүйлийн араас ингэж өөрийн санаа бодлыг хэлж исэн тохиолдол би харж байгаа. Англи дээр энэ бол дигийн зөрчил. Эндээс би юу гэж харж байна гэхээр англи хэлийг хуульчилж энэ үндсэн гадаад хэл гэж оруулахын тулд энэ хүн ер нь л одоо дигч гэсэн зөрчилөд л гэж харсан та. Яагаад ингэв? Яг уу. За нэгдүгээрт бол одоо яг уу энэ их тийм одоо тогтсон жайг юм зөрчинө гэдэг өөрөө сайн зүйл биш. Хоёрдугаарт аргаа орсон үнийл ажил. Аргаа орсон үнийл ажил. Маш хэцүү байсан. Надад өөр гарц байгаагүй. Улс төрч хүн шүү дээ би. Тэгээд энэ 4 жил одоо хэдэн мянган жилийн төрийн түүхтэй энэ улс орны төрийг удирдах хувь тохиол одоо зург төрөг гэж ярьдаг та надад тохиож энэ хэсэг хугацаанд одоо 365 хоногийг дөрөв үрцсэн энэ хугацаа 4 жил нар төмний төлөө зүтгэх энэ үүргийг эрхийг авч тэгээд амдын юм а чи ер нь юу үлдэх ёстой вэ энэ 4 жилийн чамаг энэ улс орн ер нь яах гэж их хурлын гишүүн нэг гэж одоо ингэж энэ арт түмэн гаргаж ирсэн. Чамаг энэ улс орны ирээдүйд юм юугаар дурсаж үлдэх юм гэдэг бодол миний дотор үргэлж байдаг. Байсан. Тэгээ би бол энэ миний одоо зогсох ёстой цаг мөч мөн байна гэж бодсон. Аа тэгэл одоо авч үлдэхин тул би бүх нөөц боломж микрофон цаг нь ч дигтэй уучраас ингэ цаг удаа бүгдийг ашигласан. Ингээд би энээс хариуцлах тооцуулсан л да. Хариуцсан яаж ямар хариуцлах вэ? Юу их хурлын дэд дарга одоо манай Мөнхбаатар дарга чинь нөгөө редакцийн шүүлт хийлгээд тэгээд надад одоо анхааруулах сануулгах арга хэмжээ авчихсан. Аль биш. Редакцийн шүүлт гэдэг нь дээр дүгнэлт дээр ийм зүйл байна уу гэдэг нь үүдсэн байж шээ. Тулхчих чаг. Тэгээд гаргаад ирчихсэн. Тэгээд яг уу тэр чи их хэцүү процесс болсон юм аа. Нэг зүйлийг бас тодорхойлох хэрэгтэй. Юу гэхээр энэ Монгол Улсын Засгийн Газраас өргөн барьсан төсөл юм. Тэгсэн. Тэгээ Монгол Улсын Засгийн Газраас өргөн барьсан төслийн төсөл дээр англи хэлгээд байгаа юм. Үндсэн гадаад хэлний англи хэл байна гэж. Ингээд бүлгийн хурлаар анх хурлоо асуудал гарсангүй. Намын бүлгийн хурлаар. Одоо олонхын бүлгийн хурлаар гэсэн үг чинь асуудал гарсангүй. Анх дахур хэлцүүлэг явуулчихлаа. Байнгын орооны асуудал гарсангүй. Ингээд чуулган руу ороод анх дахур хэлцүүлэг яваал. Тэгэл эцсийн хэлцүүлгээр ороод ирсэн чинь л. Одоо энэ чи дахиад банк ороод тэгэл банк их хурлаар орох хэрэгтэй байхгүй. Тий. Асуулт өгсөн. Гинтхэн нэг өглөө
байнгын орооны одоо эцсийн хилцүүлэг болох гэж байсан чинь л дигийн хуулиараа ямар вэ гэхээр эрдийн одоо анх зүгээр санал хураалт бол эхний одоо анх туур хилцүүлэг бол зүгээр 51% батлагтай авчихсан шүү дээ. Нийлэн хол. Анх туур хилцүүлэг зүгээр даваа гарцсан байгаа саналыг эцсийн хилцүүлэг дээр унахын тулд 3-2-оор унгаа шүү дээ. Амар өндөр усах таахгүй. Тэгсэн чинь гинт нэг өглөөл банк орооны урал ямар ч асуудалгүй болчихсон чинь л бочгон авчихсан. Болохгүй. Баталчлахгүй гээд болохгүй. Их олон шалтгаан л ярьсан та тэгээд яг уу. Тэгээ би бол хэлсэн. Нэг бол одоо над хоёрхан сонголт болж байгаа байхгүй энэ нөхцөл байдалд. Нэг нь одоо тэр олонх тэгэл одоо дарамт шахалтыг даалгүй сүгэрч унаал энэ бодлогыг унгах дуу өнгөрөх нөгөө нь олон төмнийхээ талд гарах нийтээс дэмжлэг хүсэх танаа парламентын гэж чинь тэгэл таныг попорлоо яаж гинэ ягаад ийм үйлдэл хийвэ хувийн тогтолцоо байна гэж шүмжилсэн шин энэ үед ах хата тэгэд улс төрчийн ажил болвол олон нийтийн дуу хоолойг илэрхийлэх гэж би боддог. Тэгээ тийм ч учраас би нэг энэ дээр олонхийн талд зөх шийдэл бол гшүүл шийдсэн. Энэ юу яасан юм аа нэг шинжлэх ухааны технологийн сургуульд ажиллаж байхад манай архитектурын профессор Буряд хүн гончиг утгач профессор байдаг. Тэр хүн намайг их хурл дэвшсэн чинь нэг орж ирээд них гой мөр хэлчих явчихдаг байхгүй. Тэр ямар мөр хэлсэн бэ гэхээр Бямби Иринчин гоо нэг дөрвөн мөрт үтдэг. Чин зоргийг барьж чинэгэрээ зүтдэг. Одоо хугалж одоо булга татуулахаас айхгүй хатан залуу царс мутчиг зөксөө гэж байгаараа гэсэн утгатай. Тэ. Дөрвөн мөрт үтдэг. Би 20 оны сонгуулийнхаа сэтгүүл дээр тавьсан. Тэр шүлгийг тэгээд дөрвөн мөртэй. Тэгээд тэр санаанд ордог төсөлжсэн та тухай. За одоо ингээд булга татвал булга татдаг, хуглаад нуглуул нуглаг зогссоор галд уусъя та. Ийм л бодолтой байсан. Тимч учраас энэ саяын үйлдэлүүдийг хийсэн. Эвлэн багварч хийсэн. Банк ороон дээр ч үгүй хэлсэн. Тэгээд ер нь тэгээд улс төр хийж байгаа хүн яг ийм хэцүү нөхцөл байдалд бол ёс суртахууныхаа өндөрлөгт гарч суух ёстой юм л дээ. Угаасаа тэгж сургадаг. Одоо шинжлэх ухаан өөрөө улс төрийн шинжлэх ухаан өөрөө гэдэг. Тэгвэл чи ялтан төрнө. Энэ бол амьдны юм ялт биш үсэн. Амьдны юм одоо хийсэн ажил гэхээсээ илүүтэй энэ Монголын ард түмний хүсэл тэмүүлэл үсэн. Нийгмийн сүлжээг бүгдээрээ санаж байгаа. Хэвлэл мэдээллийн байгууллагууд ялангуяа танаа UBN сайтынхан тий. За тэгээд нийгмийн томоохон төлөөллүүд Баабар, Баяргаа, Зоригт одоо ингэ сошиал мэдээллийн томчууд хүний өөрийн нам хамаагүй. Чи нөгөө нэг болвол надад маш олон хүн чи болвол одоо чамайг ийм улс төрч гэж юусоо бодоагүй. Чамайг бол бид нар тоодохгүй байсан. Эн дээр бол чамайг дэмжинэ гэж маш олон хүн дэмжсэн. Энэ бол арт түмний хүсэл биш. Энэ байнгын орооны урал дээр гинт зүгээр явжсэн санал унах төвшөнд ордож штэ. Тий. Энэ бол ингээд яв хатан дотны нөлөө байгаа бах. Тэгээ жоохон дэлгэрүүлээд яриад байсан. Яг яад хин хин ямар нөлөө үзүүлээд хаанаас аль зүгээс ямар дарамт орж ирсэн. Тухайлбал танилуу чиглэлсэн банкны хорооны урлыг бүжгнүүлж байгаа юм чинь хувь өрөнд чинь ч юм уу эсвэл хувь хөнлөө чиглэсэн яриа өөрөө асуудлууд юу байна юу болж өнгөрсөн юм энэ бол одоо зөвхөн нэг хувийн эрх ашиг биш энэ бол улс орны эрх ашиг л да тий хөндөгдөж байгаа цаана тий ер нь бол яг уу би бас одоо энэ ард иргэдийн төлөөлөл болоод улс төрч гэдэг ингээд төрийн эрх хэрэгтэй байгууллагад ажиллаад явж байгаа хүн бас нийтэд ярьж болдог юм байна. Болдоггүй юм байна. Дээхэн үед нэг манай нэмд орж гол
ёх сайхан ярих хэсэн гэж нэг ярилцлахыг уу нэг дуурч яссэн их хүмүүсийн дунд яриа болж яссэн. Тэний шиг тэгээд ярьж болдог болдоггүй маш олон шалтгаан байсаа. Ил ярьж болдог болдоггүй. Товчхон доо. За шалтгааныг нь ойл одоо ингээд хамт мөр зэрэгцээ явьж байгаа одоо намын нөхөд за парламентын нөхөд. Ингээд нэг юм тодорхой асуудал дээр ингээд өөр талд нь гараад чих юм уу? Сорныхоо талд, ирээдүйнхөө талд биш. Хүн тэр хүмүүс чинь төлөөлөл болж энд орч хэрэгтэй ард түмний төлөөлөлтөө. Яг л энэ зүйлийн төлөө явна, энд хатуу зогсно. Нэгдүгээр сорныхоо ирэх ашиг гээл тангарах хүртэл өргөө зовчихсон. Тэр хүмүүс чинь ингээд өөр тишээ харахад ямар байдаг юм бэ? Тэгээ дараа нь тэр хүмүүстэйгээ эргээд уулзахаар тэр хүмүүс нь ямар байдалтай хандчихна. За, лавга. Сонгуул болчихно. За тэгээд бас хүмүүсийг өвтгөхөд явах. Гэхдээ бүгдийн нүдэн дээр ил явсан зүйлийг бүгд харсан. Манай улс арчилсан улс учраас маш нээлттэй олон төрлийн үзэл санаа байж болно. Хуулиар хориглоогүй улс төрийн үзэл санаа бүгд байж болно. Хүмүүсийн итгэл үнэмшлийг хүндэтгэж үзэх ёстой. Ямар нэг нэр хаяг шашиг бие биенийхээ тухан дээр наагаад талцаад байвал бидний хөгжил дэвшил гэж үгүй. Үннийг хэлэхэд маш олон хүний царай төрхийг таньсан да. Маш товчхоноор ингэж л хэлээ. За 20 оны сонгуулийн дараанаас хойш за ер нь тэр өмнө жигсэн 19 онд эхлэв дээ. Дахны зам. За одоо юу дахны зам дууссан уу? Бүрэн дууссан уу? 90 гаруй хувийн гүйцэтгэлтэй байна. Хэдэн жил барьч вэ? 200 Азийн хөгжлийн банкны санхүүжилттэй 205 км замыг 2017-8 оноос хойш босгож байна. Явсан байна. Үндсэндээ 7 жил барьчихлаа шүү дээ. Европын Сэргийн Босголтын банкны 205 км замыг 22 оноос 24 онд барьж дуусгал. Энийг бас ялга салгаж ойлгох хэрэгтэй. Тийм ч хоёр банкны хоёр санхүүжилт хоёр тустай төсөл хийж байгаа төсөл юм. Энэ зүгээр анханасаа их сонь замаар авчихсан. Азийн хөгжлийн банкны урсгал. Тэрний ямар зам байна? Авилгал. Би өлтөгч боддог. Тендерээс ахуулаад, хийгдсэн ажлын дарааллаас ахуулаад, хяналт шалгалтаас ахуулаад маш буруу замаар явсан. Хамгийн түрүүнд яагаад тийм чадваргүй компаниудыг сонгоцсон юм? Бүм. Нэг. Хоёрдугаарт яагаад бүх замын дур шууд хулаа хийсэн. Тэ. Гуравдугаарт яагаад тэнийг энийг шалгаад цагтаад явуулдаг газар руу нь явуулаад гэрээг нь цуцлаад шин компани оруулаад явчих болоогүй. Энэ асуулт шээ. Одоо тэгээд тэр хөгжлийн банктай холбоотой асуудал та дараагийн асуудлуудыг бол тань лу энэ галыг дуудах таныг санаа зоригтойгоор асуудал оруулах энэ бүх процесс чинь бас энэ дархны замтай холбоотой л гэж дээ. Дархны зам дээр ямар нөхцөл байдлыг нь юугээд хилээд ямар асуудал үүсгээд төчгний ард яриад тэгээд ийм байдалд хүрчихв. Яг би яг нэг үг хэлэх зүгээр зам тэврийн яамны өдөртлгүүдийг авлигалтаа тэмцэх газарт энэ хүмүүсээ шалгуулаад шийдвүлээч хуулаараа гэмт хэрэгтэй тэмцэх үрчсэн сэргийлэх ажил нь бол засгийн газрын ажил юм. Энэ үүргээ биелүүлээч гэдэг юм шахалтыг өгсөн. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд би ажлын өсгийн хурлыг бараг 10 удаа хийсэн байна лээ. Улсын хурлын эдийн засгийн байнгын орооны нос одоо дархны замын ажлыг эрчимжүүлэх тодорхой үүрэг чиглэлөх ажлын хэсэг байгуулагдсан. Тэгээд эндээсээ үүрэг чиглэлөгөөд явахын цацуу за бүх одоо шаардлагатай нөхцөл байдлыг засуулах яд ч л одоо нөгөө долларын олдсмуу байхад Монгол банкнаас долларын төвлөрүүлэхэд туслах гэх юм байх ажлууд байдаг байхгүй гаднаас ахиалга их. Бараг 60 гаруй удаа бичих сачиг цааш нь явуулсан байна. За их хурлын чуулган дээр, банк орооны хурал дээр дархны зам гэж одоо хэд ч хэлсэн юм. 100 200 болсон ба.
Энэ ажил хаягдсан ажил байсан шүү дээ. Олон нийтийн анхааралд асуудлыг авчирч шийдэх ёстой хүмүүсийг шийдүүлнэ гэдэг бол устөрчийн ажил. Ялангуяа их хурлын гишүүний ажил. Хуулийн хэрэгжилтийг хангуулах гэж үүрэг байгаа хөөхгүй бид нарт. Ирэх баг. Энийг хийч. Зарим хүмүүс яг ингэдэг юм. Намдны юм ингээл жото барайл хүр зурайл дахын зам дээр тоос манаргаал ингээл ажиллах ёстой юм байна л дээ. Нэг хэсэг. Нөгөө хэсэг нь бол чи хууль батлах ёстой болохоос засгүй засглын ажил руу орох шүү. Ант ягаад энэ дахны замыг яриад байгаа гэдэг асуудал. Ган тийм л байхгүй. Тэгэхээр сонгогдсон тойрог байж болно л доо. Тэ. Энэ чинь хойд бүсийн, хойд төвийн бүсийн 8 аймгийн ард түмэн ахуй амьдралаа залгуулдаг зам. Монгол орны Ази Европын одоо ингээд Азийн ингээд дундуур ингээд явсан холбосон одоо энэ замын үргэлжлэл болж байна. Хоёр хөршийг холбосон тээврийн гол суц. Орсын тээвэрчдийн дунд, Орсын одоо энэ сошиал медиагийн дунд дархны зам гэдэг өнгөө хүртэл гараад ингээд явж исэн шүү дээ. Энэ бол болохгүй хэрэг. Тэгээд миний ажил болвол би ямар одоо үүрэгтэй эрх зүйн зохицуулалтаар орж ирж байгаа вэ гэхээр улсын их хурлын гишүүн, улсын их хурл бол өөрөө хууль баталнаа. Хууль санаачилнаа. Хоёрдугаарт хуулийн хэрэгжилтийг хангуулнаа. Энэ өөрөө их хурлын тогтоолоор баталгаажиж авсан зээл. Монгол улсын татвар төлөгчдийн хөрөнгөнөөс төлөгдөн. Ирээдүйд. Энэ хуулиар баталгаажсан төсөв, баталгаажсан төсөв үүний араас явах үүрэг нь их хурлын гишүүнд байдаг. Тийм учраас би одоо хуулиар олгогдсон ирэх үүргээл хэрэгжүүлж чинь гэсэн үг. Одоо ер нь энэ та дархны замтай их ойрхон байгаа хүн юм. Анхаарал тавьж байгаа хүн юм. Дархны замын одоо тэр асуудал үүссэн нөхцөл байдлаа холбоотой хяналт шалгалт нь ямар төвчөнд явж байна? Одоо ингээд зам нь ашиглалтанд ороод чимээгүй болол асуудал үүсгэж 7 жил тэр бүс нутгийг энэ одоо ард түмнийг олон нийтийг хүн төвөгтэй нөхцөл байдалд оруулсан хүмүүс ингээд зүгээр мултраад явж болохгүй шүү дээ. Одоо ер нь ямар вэ? Тэ. Одоо хариуцлага ярьж эхлэх цаг болсон. Эхний зорилго бол замаа бушуухан дуусгаж авах хол байсан. Тэ мэ? Замаа бушуухан дуусгаж авах. Энэ зовлоноос гоос ангижрах. Өөрөөр хэлбэл би 20 он сонгуульд нэр дэвшээд дархан руу Land Cruiser 200 буюу одоо тулах чадвар маш сайтай машинаар 8 цаг 30 минут явуулсан шин. 200 км газар. 200 км газар. 205 км цаг газар. Энэ чинь бол арид эндэж байгаа байхгүй. Нэгэн жилийн хугацаанд даатгалын компаниудаас нөхөн төлбөр авсан тон 440 байсан. 440 аваар осол бүртгэгдсэн гэсэн үг. Гэмтэл бүртэл бүртгэгдсэн гэсэн үг. Нэгэн жилийн хугацаанд шүү дээ. Энэ чинь бүртгэдэггүй одоо хичнээн ч дугуй агарсан, хичнээн цуун агарсан. Даатгалтай машинууданд авсан байгаа шүү дээ. Тэгж аа. Тэгэхээр энэ бол одоо хэмжээнээс хэтэрсэн байсан зүйл. Олны анхаарлын төвд авчирсан. Монгол улсын ерхий сайд очсон. Монгол улсын ерхий сайд очиад ажил бол ирс очиж юмсан. 21 онд очижсэн санагчаа тийм. Ерхий сайд сар дахлт дуусчих үед очиж. 21 оны 6 сар байсан. Тийм очиж. Тэр компаниуд тань шууд уулзаад тэгээ бас хятадын элчин сайдтай асуудал яриад ингээд хоёр орны харилцааны асуудлын төвшөнд хүрчээж энэ компаниуд нь эрчимжиж болох нь болж шинэ компаниуд орох нь орж ингэж дууссан. Тэр нөгөө Азийн хөгжлийн банктай холбоотой эхний ажил ба шүү дээ. Энэ дээр хамгийн түрүүнд ажил уужсан асуудлыг нэг хятад компани гэж таван хятад компани л байгаа шүү дээ. Нэг хятад компани л гэж ойлгосон. Энэ ямар учиртай тендер энд явагдчихв. Тендер дээр асуудал байсан гэдээ саятаа бол ноцтойж болохгүй шүү дээ. Энэ нэг зам тээврийн яамны газрын дарга байсан тэгээ замын автозамын газрын дарга байсан нэг хүн эмхтэй гэдэг юм л. Тэр хүн шалгагтаад явчихсан. Тэгээд тэр хүний хамаарал бүхий компаниуд байсан гэдэг ийм одоо шалгалтын ажиллагаа явагдчихсэн. Тэгээд би бол одоо дараачийн ажил юу вэ гэхээр араас нь үсэлдэг шүү дээ. Хариуцлага тооцох шүү дээ, хаахгүй. Тийм шүү дээ. Эн чинь Монголын ард түмний татвараар төлөгдөх үр зээл шүү дээ. Хугацаа нь явах хэрэгээр бид нар эдийн засгийн алдагдсан боломж асар өнөр байгаа. Тэ? За тэгээд тэр осол аваараар гимтэж бэрдсэн хүмүүс, амь насаа алдсан хүмүүсийн асуудал байна.
энэ хүмүүсийн одоо энэ зовлон шаналл бэрхшээл заавлын хариуцлага тооцогдож явах ёстой шүү дээ. Ингэ ярих ёстой. Тэгэхээр одоо энэ ажил эхлэнэ. Яригдана. Явна. Бүс нутгийн маш чухал зам гэдээ хоёлаа сая яриан дээр дуртлаа тийм. Юу нэг одоо энэ төвийн бүс одоо сүүлийн үед сонгуулийн төргойч бүсчлээ хийчлээ. Юу нэг бүсийн хөгжлийг яриад бүсийн хөгжилгээд засгийн газар дээр шилцэгтэй одоо их хурл дээр авч явж байна. Энэ төвийн бүсийн хөгжлийг та ер нь юу гэж харж байна? Одоо бид бүхэн чинь өнгөрсөн хугацаанд л нэг чөлөөт бүс ярьлаа, нэг бүсийн хөгжил ярьлаа. Үр дүн ер нь бол их зүгэн л байгаад байгаа. Одоо яаж гарах вэ? Ямар гарц байна вэ? Манай төвийн бүс бол Дархан Сэлэнг Төв аймаг. Энэ гурван аймаг багт. Энэ гурван аймгийн ард иргэдийн ахуй амьдрал бол ерөөсөө Монголын ирээдүйн эдийн засгийн хөгжлийн суурь байна. Энэ бүсчилсэн хөгжлөөс хамгийн их хожих бүс бол төвийн бүс. Яагаад гэж? Улаанбаатар хот гээд 1.6 сая хүн амтай, Монгол улсын хүн амын тал нь амьдардаг энэ том хотыг тойроо Төв аймаг гэж аймаг. Хизэнээс нийслэл хүрээгээс гэдэг ба одоо цагаас ахуулаад энэ ард түмэн энэ Улаанбаатар одоо энэ нийт төв суурин газрыг хүнс, хоол, үйлчлэгээр нь бүрэн хангаад зах зээлийн эдийн засгийн харилцаанд айл эрт орцсон. Ийм хүмүүс юм бинэл. Зөвхөн захын жишээ л Батсүмбэр сүм Төв аймаг. Монголын сүүний 30% дангар. Баянжанд мөн сум. Монголын өндөгний бараг 60% дангар. Жаргаланд Төв аймгийн Монголын төмс 45%. Сүмбэр тий? Бас дахиад төмс шүү. За ингээд цаашаа ингээд ерөөсөө сэргэлэн аялж болчих тэр чигт. Тий? За одоо энэ хөшөө хөндийн их хөдлийн одоо орлого орж байна шүү дээ тий. Эрдэнэ бас аялж болчихлоо. За ингээд хоошоогоо энэ манай Төв аймгийн Угтаал цээл гээд явна. Цаашаага Сэлэнг аймгийн бүх сумдууд. Ургац, үр тарэ. Хүнсний, төмс хүнсний ногоо. Зөгийн бал, шивго гэдэг бүх юм байна. Дархны орхон. Сэлэнг аймаг байна. 17 сум 6 тосгонд. Яг голтон дарах хот байна. Бас яг ийм харилцаанд ороход сурцсан. Эдийн засгийн харилцаанд ороод сурцсан. Төмс хүнсний ногоо бүх юм өөрсдөө хэрэглэн, тэндээ борлол боловсруулна, баашин барилгаа барина, тэндээ сургууль соёлтой орно. Тэ? Тэгэхээр энд бол төмөр зам нь байна. За хэрэлдэж байгаад ямар ч юм дархны замаа дуусгаад авлаа. Тэ? За тээвэр зам нь байна ч тэ. За ингээд интернетийн одоо хаабан дарханд байж байна. Одоо бол бид нарт зохион байгуулалтын л асуудал байгаа болохоос өөр асуудал байхгүй. Дээрээс нь биднэрт одоо энэ манай бүс нутагт хамгийн том асуудал бол юу гэдэг вэ гэхээр энэ ажилгүй л ядуурлаа байгаа байхгүй юм уус орны хэмжээнд байгаа. Энийг шийдэхэд бид нар хөрөнгө оруулалтын татварын таата орчныг манай бүс нутагт бий болгох ёстой юм байна. Ингэжэж бид тэнд хөрөнгө оруулалтыг татна. Тэнд өөрө барилгын материалын үйлдвэрлэл нь байна. Хөнгөн хүнсний үйлдвэрийн бүх өгөгдлөнд тэнцээ байж тий. Хүнд үйлдвэрийн суурь нь дархан төмөрлөг хөдөлцсөн мэд. Тий. Энийг дагаад жижиг дунд үйлдвэрлэл заавал дагаж явна шүү дээ. Одоо энэ том үйлдвэрлэлүүдийг чинь дагаад. Энэ бүх суурь нь байна. Тэгээ ер нь бол бүсийн хөгжил бол ер нь төвийн бүстэй. Төвийн бүс. Тэр дундаа одоо би төлөөлөө 4 жил суулаа дархны хатхаас хэлэх ёстой. Манай дархан хот бол үндсэндээ Монголын хүн амьдрахад хамгийн таатай сайхан хот болсон. Манай дархан хотд өнөөдөр эрчим хүчний дулааны их үүсвэр нь хангалттай байна. Бид нэг 70 гаруй хувиал ашиглаж байна. Цэвэр усны нөөцийнхээ 17% ашиглаж байна. Цэвэрлэх байгууламжийнхаа 50% ашиглаж байна. Дархан дундуур явж байгаа гол дэд үтцүүдээ бүтэн шинчилгээд авлаа. Шинээр залуус хороолоо барих дэд үтцүүдээ хийгээд авлаа. Шинээр дахиад нэг 45 мянган хүн авахд бид ямар ч асуудал Дархан шарын голын замаа дуусгаад авлаа. Одоо шарын гол баян голын зам маань баригдаад эхэлнэ энэ жил. Орхон суманд маань бол төмс хүнсний ногооны одоо кластер өгчихсэн айл ярт. Тэнд одоо бид нэр зойртой холбоотой асуудлыг бүрэн шийдэх ёстой. Ингээ гүцэн. Дархан таранхуу гудам байхгүй нийтийн тээвэр бүтэн шийдэгдсэн ногоон эко
хүн амьдрахад боловсролын үйлчилгээ, нийгмийн үйлчилгээ улстай тэрэг үйлчин мэднэ. Өрсөлдөх чадвараар бас улстай тэрэг үйлчин. За төвийн бүсийн та тодорхой одоо жишээлбэл хөдөө аж ахуйн салбарын одоо төм зүнчдийн ногоо гэдэг ч юм уу, аж үйлдвэрийн салбарын зарим зүйлийг нь дурдж байна. Төвийн бүсийн чинь ер нь тодорхой хувь нь нэлээдгүй хувь нь бол одоо мал аж ахуй дагнсан. Одоо бид бүхний хилдгээр одоо нүүдлийн энэ соёл иргэншил юм хатгалж яваа хүмүүс байгаа. За энэ мал аж ахуйг дэмжих чиглэлээр энэ бүс нутагт ямар хөгжлөө байна? Тухайлбал Дархан аймагт баригдад усны ус бас сүулт хэрүүл уруулалт хийсэн. Боловсруулах үйлдвэр. Энэ асуудлууд ер нь аль төвшөнд явж байна? Манай улсад одоо энэ өнгөрсөн жил 4 жилийн хугацаанд одоо манай тойргийн хэмжээнд хамгийн одоо жоохон сэтгэл дундуур байгаа зүйл бол Дархан аймгийн цогцолбор юм байна. Энийний араас явсан. Бас тодорхой хэмжээнд явсан. Тэгээд бас засаг дээр асуудал үүсээд зогссон юм шиг. Гол асуудал нь юу вэ гэхээр анханасаа буруу замаар будаа тэгээ явцсан. Буцхтаа шороод хийж байгаа л юм ачил. Анх хувийн хөвшилд өгөөд Дархан хотоос 180 га газар аваад ингээд Дархны одоо 10-аад компаниудыг цуглуулад дэд үтсийг хилэгчээд хөгжлөн махнаас зээл аваад ингээд алга болцсон төр. Дархан аршигын цогцлбор гэдэг одоо хувийн компани шүү. Тодорхой том улс төрчтэй холбоотой нөхдүүд. Энэ нөхдүүд аваа явцсан. За ингээд бид нэр Дархныхаа бизнесмэнүүдтэй уулзаад за дэд үтцийг ер нь төр хийдэг энэ загвартай охгүй юм. Улс орн гадны улс орнуудад. Дэд үтцийн төр хийж өгдөг, дээр нь барих үйлдвэрийг хувийн хвшил хийдэг. Ингээд эндээсээ хамтарсан аж үйлдвэрийн кластер үүсгэдэг охгүй. Гэтэл энэ үйлдвэр одоо энэ кластер үүсгэдэг. Гэтэл энэ нэг юм жоохон лоу өрчин хүмүүс таарат. Дархны манд бизнесмэнүүдийг ч гэсэн хөлихтэж хаяад баахан мөнгөөр нь зээл авах юм хэлгээд мөнгөний нүгэлгүй хайжаалга болоод за ингээд бид нэр за окей тэгвэл нөгөө Дархныхаа бизнесмэнүүдийг цуглуулж уулзаад за хэдүүлээ бид нэр та нар хийцэн байгаа цар дахлын өмнөх учирсан чи үнэн айгүй хямдхан байгаа аахгүй дэд үтсийг худалдаад авчи уулсан усын төсөв дээр бид мөнгө тавьчи тэгээд та нар бидэнд хүлээлгэж өгөө төр өөр үргэлжлүүлээд явъя гэсэн тгий гэсэн ингээд бид нэр улсын төсөвт 34 тэрбум төгрөг суулгаад тэр одоо төлбөр нэг 16-аас 20 орчим тэрбум төгрөгийн төлбөр төлөх хэрэгтэй байсан. Тэгээд цааш нь үргэлжлүүлээд цэвэрлэх байгууламжинд дуусгах чиг гэжсэн байхгүй. Ингээд нөгөө хүмүүстэйг уулсан чинь үгүй ээ. Уучлаарай. Бүр эрчим хүчний юм, барилга хот байгуулалтын юм, хөдөө аж ахуйн юмнаас хамтарсан ажлын хэсэг гараад нөгөө хүмүүстэй уулсан чинь бид нэр 180 га газараа 1 гагийн 1 тэрбумаар өмлөө 180 тэрбум төгрөг авна. Ингэж ч та нарт энэ газраа өгнө гэдэг ийм асуудал орсон. Тийм байж болохгүй шүү дээ. Лөөрчл واخхой. Тэгээ би бол одоо Хүнс хөдөө аж ахуйн байнгын орон дээр санал гаргацсан байна. Надад ажлын хэсэг байгуулалт өгчихөө. Дархны замын араас явсан шиг явж байгаа нэг учрын олоод. Хоёрдугаарт бол манай энэ бүс нутагт хамгийн том давуу тал нь юу гэдэг вэ гэхээр энэ ирчимдсэн мал аж ахуйг бид нэр айлрт хийцсэн юм. Сүүний, махны бүх фермүүд манай бүс нутагт. Төв аймаг бол тэр жигтэй ирчимдсэн мал аж ахуй байж. Дарханд бас байж. Сэлэнгэд байж. Ферм гэдгийг алерт хийгээд үтцсэн хүмүүс байна. Энийг нь дэмжиэд энэ уламжлалт мал аж ахуйгаар явж байгаа энэ ард иргэдэд энэ сая шин хоршоо хөдөлгөөний хүрээнд сургалтанд тэр хүмүүсийг авашч хамруулад шилжилт хийлгэх. Малын үр өгөөжийг нэмэгдүүлэх, бизнес хийдэг болгох, эрүүл мал махтаа болгох. Тэ энэ шилжилтийг хийх одоо бодлогыг бид нэр хийх ёстой юм лээ. Ингэх юм бол Монголын манай энэ бүс нутаг байна шүү дээ. Өргөн хэрэглээний барааны бүтээгдэхүүний 19 нэр төрлийг 19 бүлэнгийн хийдэг газар. Би түрүү хэллээ шүү дээ. Улаанбаатар хотын төмс хүнс ер нь тэр жигт хангадаг. Махаар нь хангадаг, сүүгээр нь хангадаг, өндгөөр нь хангадаг. Таганы махаар нам. Бүх юм манай төв юм шүү дээ. Энийг л бид нар одоо бодлогоор дэмжиж экспортод чиглэсэн одоо бүтээгдэхүүн гаргадаг хэмжээнд хүртэл нь авч явах хэрэгтэй юм бил. Саяын дээр Дархны ярьчэр боловсруулах үйлдвэр шүү дээ. Энэ бол одоо нэлийн асуудал үүсгэсэн. Уг нь бол бид бүхэн боловсруулад нэмээ үүртг шингээд малчдын хөдөлмөр дээрээс нь орлогыг бол тодорхой хугацаар дэмжинэ гэж хэлсэн. Энд асуудал үүсээд эхнээсээ буруу зам бодоод хэсэг гэж.
Энийг хэн буудаад хэлгэсэн? Холбоотой тэр ус төрчний нэрлэх боломж байна уу? Гэтэл манаа нэг мундаг ирэх хэлэгч байсан шүү дээ. Тэр хүний л доо. Их олон мундаг хүн байсан да. Ерөн хэлэгч нь. Аа, ер нь ажил дүр яриад их олон тарих угаас нэг хүн бидээ. Тэр хүний л доо юм бид юм л. За, нэвтрүүлгийн маань цаг ерөнхийдөө дуусгах гэж байна. Би танаас энэ хавар батлагдсан, батлагдах, батлагдах та бас нэлийн зөвшөлтлийн нийгмийн улс төрийн зөвшөлтлийн үрэнд батлагдсан. Баялагын сантай холбоотой хуулийг асуу. Яг гэвэл энэ баялагын сантай холбоотой асуудлыг уул уурхаан одоо таны одоо төгсөн мэрэгчлэлтэй холбоотой болоо тэр үү. Ер нь энэ чиглэлд ажиллаж исэн болоо тэр юм уу. Та гişin болгосон өмнө ярьж исэн. Би тэрийг бол харж байна. Баялагын сангийн хууль хэр сайн хууль болч одоо эндээс иргэд ямар зүйлийг авч чадхаар байна. Хуваарлалтаа асуудалгүй ижилтгийг шойж чадах нь уу? Нэгдүгээр тунд бол бид нэр огт ийм эрх зүйн зохицуулт байсангүй. Ийм эрх зүйн зохицуулттай болсон нь бол маш сайн үр дүн. Олон жил ярьлаа. Стратеги ордууд, байгалийн баялаг энэ бүгдээс орж ирж байгаа татвар, хураамж, роялти гэдэг одоо амнаат гэж ярьдаг. Эннээс орж ирж байгаа орлогын тодорхой хувийг ард иргэдтэй шууд хүртээдэг энэ зохицуултыг зайшгүйх шаардлага нь энэ нүүрсний хулгайгаас харагдсан. Зэрэгцээ төсөвт болсон. Ер нь угаасаа байгалийн баялагын засаглалыг судлаад ингээд харж байхад бол байгалийн баялагтай орнуудад улсын төсвөөс гадна зэрэгцээ төсөв үүсчихэд идэв. Том компаниуд төр. Энийг нэгдүгээр их хурлаар хилцдэг, өөрөөр хэлбэл нэг тоон дотор оруулж хагаад ярддаг болсон. Энэ хуулийн үр дүнд. Баялагын сангийн орж ирж байгаа орлогыг их хурлаар ярьж ээж, тайлан балансыг нь сонсч ээж, төлөвлөгөөг нь сонсч баталж гаргадаг болж байна. Хоёрдугаар баялагын сангаас орж ирж байгаа орлогын тодорхой хэсгийг боловсрол эрүүл мэнд нийгмийн асуудлууд руу зарцуул. Орон сууц. Тодорхой хэсгийг нь орон сууц руу зарцуул. Тодорхой хэсгийг нь гадны хөрөнгө оруулалтын одоо энэ Google-ийн, Apple-ийн тий энэ бүх хувьцаанууд руу хөрөнгө оруулж өсгөж явахын зарчмыг энэ хуулинд суулгаж өгсөн. Олон улсад байдаг зарчим л гэсэн үг. Нэг нь дотооддоо байдагсан. Хоёр сан. Нэг сан нь гадаад байдаг сан байх шүү. Энийг мэрэгжлийн хүмүүсээр өдөртүүлдэг байх шүү. Одоо ганцхан бид төр чуулган дээр миний хэлсэн үг байгаа энэ дээр ил тодыг л хангах хэрэгтэй юм аа. Ил тод байдлыг л хангах хэрэгтэй. Нэгдүгürt, хоёрдугарт ард иргэдээ энэ чиглэлийн мэдлэг боловсролтой болох ажлыг төр өөрөөр хийх хэрэгтэй. Ингэжээж энэ зөв замаараа явна. А үгүй бол хэдийн яам хэдийн сайд хариуцаад явна гэвэл дахиад хулгай зэлгий болно доо. Тэгэл нэг баахан нөхдүүдийг авчиж хөрөнгөний нурааж шорон төрдөг энэ ажил руугаа л дахиад орох байх. Тэгэхээр эхний ээлжинд эрх зүйн зохицуулалтын суурь тавигдчихлаа. Энийгэ төгөлдржүүлэх ажил хийгдэнэ. Ийм л одоо ойлголттой байна. За, баярлаа. Одоо ажил ихтэй байгаа хүн манай студид ирээд тодорхой асуудлуудаар за тэгээ болж өнгөрсөн зүйлдер яг ингэж дэлгэрэнгүй суугаад нарийн ярьж исэн ярьсхийг би бас олж хараагүй. Багтгүй. Зарим зүйлүүд дээр тодорхой тайлбарууд хэлсэн тань талархах илэрхийллий. За тэгээд манай студид хүлцээсэн танд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. Маш их баярлалаа. Цаг гаргаж надтай бас ярьчихсан гэж бодож байсан сэтгүүдээр маань хурц тод асууж ярилцсан лавд бас баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Энэ телевизээр лавгийн тайм ярилцлагын нэвтрүүлэг та бүхэн түрээд өндөрлж байна. Ирэх 7 өдрийн дугаараар иргэд уулзсай баярлалаа. Батулах ард түмний өмнө самунд ийм үйл харан ч нэ би бас сонсонгүй. Бүгдийн сайд нэг ч нэр өвшөхгүй. Төрөө ортод маргүй. Төшөв рүү ортод маргүй болсоо байж ш. Бид нар хамтаа ядах ёстой болохоос ш. Бид нар хамтаа ядах ёстой. Тэр зүгтээ би билээ.